Дэлхийн дулаарлын нөлөөгөөр сүүлийн 70 гаруй жилийн хугацаанд Монгол орны агаарын дундаж температур 2.2 градус Цельсиэр нэмэгдэж, хур тундасны хэмжээ буурахын зэрэгцээ бэлчээрийн доройтол цөлжилт өдрөөс өдөрт нэмэгдэж байна. Гэхдээ энэ аюулыг сүрэн зогсож, шинжлэх ухааны ололт амжилтад түшиглэн бууруулах, өөрчлөх боломж бидэнд бий. Энэ боломжийг эрэл хийлж, ойн мэргэжлийн багш арга зүйч нарыг чадваржуулах зорилгоор Европын холбоо болон холбооны бүгд найрамдах Герман улсын эдийн засгийн хамтын ажиллагаа, хөгжлийн яамны санхүүжилттэй хөдөө аж ахуйн менежмент экосистемийн тогтвортой байдлыг хангах стрим нэмэх төслийн хүрээнд Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгээс сургалт болон туршлага судлах аяллыг зохион байгууллаа. Хөвсгөл, Сэлэнг, Говь Сүмбэр, Завхан, Архангай аймаг дахь Политехник коллеж, Сэлэнг аймгийн Мандал сум, Төв аймгийн Эрдэнэ суман дахь Политехник коллежуудын багш арга зүйчид Улаанбаатар хотод ойн аж ахуйн ирээдүй, ойн техникч бэлтгэх сургалтын шинэлэг арга зүй хэрэглэгдэхүүн сэдэвт сургалтад хамрагдаж байгаа нь энэ. Нэлийн онцлогойлж анхаарсан зүйл маань бол одоо дижитал хэрэглэгдэхүүнүүдийг хэрхэн үр дүнтэйгээр ашиглах уу, ингэснээрээ одоо нөгөө шинэ үеийн суралцагч нарт хэрхэн анхаарал төвлөрөлийг сайжруулах уу гэх мэтчлэн байдлаар одоо багш нартаа дадлага ажил хийлгэхийг хичээсэн байгаа. Яг ойн техникч гэдэг мэргэжил маань болохоор яг үхээр ой аж ахуйн хамгийн үндсэн суурь мэдээллийг цуглуулдаг ийм одоо мэргэжилтнүүд байгаа. Тэгэхээр ой хэр хурдтай өсөж байгаа, ямар хэмжээтэй мод одоо бүдүүрч байгаа вэ гэдэг, өндөр хэр хэмжээтэй одоо жил болгон өндөр яаж өөрчлөгдөж байгаа, шинэ одоо нөхөн сэргээлт хэдий тоогоор явагдаж байгаа гэдгийг судалдаг. Тэгэхээр энэ болгонд бол яг үхээр техникч маань газар дээр нь очиод бичиглэл, тэмдэглэл хийж өгөгдөл мэдээллийг цуглуулдаг. Тэгээ энэ өгөгдөл мэдээллийг одоо хуучны аргаар цаасан дээр бичээд ингээ явдаг гэсэн бол одоо маш олон одоо утасны application үүд гарч ирсэн. GPS одоо байршил зуугаа зөв холбож сурах, тодорхойлж чадахгүй байгаа ургамлын төрөл зүйлийг шууд зургийг нь авч нөгөө байршлыг тэмдэглээд тэрийг одоо олон улсын дата мэдээллийн санд оронгууд тэнд байгаа нөгөө мэргэжилтэн хүмүүс маань шууд тэр ургамлын зөв тодорхойлох байршлыг одоо шинээр одоо шинжлэх ухаан тэмдэглүүлж байгаа гэсэн үг. Орон нутгаас ирсэн багш арга зүйчдийн хувьд Монгол Улсын их сургуулийн экологийн боловсролын төвийн танин мэдэхийн өртөөчилсөн сургалтын үйл ажиллагаатай танилцсанаар олон шинэлэг санаа шийдлийг бодитоор харж эргээд тус тусын сургуультай хэрэгжүүлэх арга, туршлага болон үлдэж байна. Тэдний хамгийн ихэнд зочилсон өртөө нь ой яг танин мэдэхийн танхим юм. Цааш байгаль орчны танин мэдэхийн хүлэмж гээд өртөө аялал үргэлжлэв. За одоогийн байдлаар бол бас 10,000 гаруй хүүхэд манай энэ өртөөгөөр ирж үйлчлүүлээд байна. Заавал мод тариарай гэж хэлэхгүйгээр зөвхөн яагаад мод тарих ёстой юм бэ гэдгийг хүүхдүүдэд ойлгуулахын тулд өөрсдийнх нь байнгын ашиглаж яадаг орчин үеийнх нь платформ дээр түшиглэж, одоо жишээлх юм бол ой яг Netflix шиг, ой яг YouTube шиг, ой яг Spotify шиг гээд өөрсдийнх нь хэрэглэдэг одоо зүйлтэй ойртуулж үзүүлэхийг оролдсон. Сургалтын хэрэглэгдэхүүн чинь аль болох хүүхдүүдийг барьж, мэдэрч, харьцуулж ингэж бүх мэдрэхүйгээрээ мэдрэх интерактив байж иж хүүхдэд хүрэх ёстой учраас мөн энэ одоо шаардлагад нийцүүлж ингэж танхимаа байгуулсан байгаа. За энэ болохоор МУИС-ийн экологийн боловсролын төвийн танин мэдэхүйн цэцгийн хүлэмж. За бүх насны хүүхдүүд хүмүүст зориулсан танин мэдэхүйн үйл ажиллагаа явуулдаг хүлэмж юм байгаа. Одоо Монголд бараг хамгийн том, хамгийн олон жил ургаж байгаа ч гэдэг юм уу. Тэгээд Монгол оронд ердөө ургадгүй гэсэн хүмүүст нэлээд сонирхолтой танин мэдэхүй ач холбогдолтой ургамлууд ихтэй. Залуу байгальчдын станц гэж байсан. Хуучнаар хүмүүс бас их мэддэг. Тэгэхэд энэ нөгөө Цэдэн Балфилата угаа бэлгэлж исэн мод юм байлээ. Тэгээд анх авчирсан цагаас хойш 40 гаруй жилийн хугацаанд ургаж байгаа. Монгол Улсын боловсролын их сургуулийн экологийн боловсролын төвд лаборатори үйл ажиллагаатай танилцж байна. За энэ усан узам кивиний модны өрсөлгөө одоо ингээд ерөнхийдөө жимсээ өгөх хэмжээнд хүрсэн байгаа надад бол гой санагдлаа. Усалгаа нь болохоор өөр өөрөөр ингээд бас давхар ингээд ургамлын усалгаа болгоод ингээд холбоод шийдсэн. Энэ шийдэл надад бол айгүй гой санагдлаа. Тэгээд зарчмын мэдхгүй ч гэсэн бас яг ингээд жижигрүүлээд бас хийж үзвэл зүгээр санагдсан. Ой мэргэжлийн багш арга зүйч нарын туршлага судлах дараагийн өртөө нь Улаанбаатараас Орхон аймаг. Тэд Эрдэнэт үйлдвэрийн ойн генетик нөөцийн Эрдэнэт төв, хөрсний инновац технологийн төвийн үйл ажиллагаатай танилцлаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод төслийн хүрээнд 100 сая мод тарьж, ургуулах, үр тарьц, суулгацын нөөц бүрдүүлэх, хөрс сайжруулах, сургалт судалгаа хийх зэрэг том зорилготой үлгэр жишээ байгууллагаас суралцах, санаа авах зүйл олон байна. Ингээд доороос ингээд гэрэлтдэг. Аа тэгээд тухайн одоо энэ байгаа дөрвөлжин дотроо болохоор хөрснүүдийнхээ шин шинжээр нь янз бүрээр нь одоо ингээд иймэрхүү хөрснүүд байдаг. Тэгэхээр бүх юмнуудыг энэ тайлбартай юмнуудаа оруулж өгдөг. Хүмүүс эндээс ирээд мэдээлэл аваад ер нь байгаль дээр одоо давслаг ихтэй хөрс ямар байх юм те шүлтлэг эсвэл ингээд өнгө хуурсан байгаа хөрснүүд байгаа шүү дээ. Тэднийгээ бүгдийг ингээд байрлуулчихна гэсэн. Манайх нэг чиг ууланаар Вермикомпост бордоо гаргаж авч байгаа. Энэ чиг ууланаар хүнсний хаягдал одоо навч ногоо өвсний хаягдлуудыг задлж одоо бордоо гаргаж авч байгаа гэсэн. Органик бордог. 17 ширхэг тооны саван дотор хийцэн үйл ажиллагааг явуулж байгаа. Тэгээ энэс цаашдаа бол ерөнхийдөө 100 ширхэг юм саван дунд хийгээд үржүүлгээ гаргаад авах боломжтой. За Монгол орны ойд ургадаг 140 гаруй төрлийн модны энэ чи 130-20 130 төрөл зүйлийг юм цуглуулж маш сайхан олон нээлттэй экологийн боловсролыг дэмжсэн маш сайхан төв болсон байна. Аль ч насны хүмүүс энд ирж танилцах боломжтой маш сайхан танин мэдхийн төв байна. Тэгээд энэ төв маань модлог ургамлын генетик нөөцийн лаборатори учраас те үрийн фонд, модлог ургамлын гербар тэг бол маш өргөн хийж өгсөн байна. Хөдөө аж ахуйн менежмент, экосистемийн тогтвортой байдлыг хангах, стрим нэмэх төслийн хамгийн том дэвшилттэй зүйл нь Монгол улсын хэмжээнд ойн сургалтын жишиг хөтөлбөртэй болсон явдал. Төслийн дагуу энэ жилээс хос мөх сургалтын шинэ хэлбэрээр ойн техникч бэлтгэх 1.5 жилийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлээд байна. Ингэснээр зөвхөн танхимын сургалтын үйл ажиллагаа явуулахын зэрэгцээ ажил олгогч аж ахуйн нэгжүүд дээр дадлага, үйлдвэрлэлийн сургалтыг хамтран зохион байгуулах нөхцөл бүрджээ. Үр дүнд нь төгсөгчид шууд ажлын байртай болохоос эхлээд цаашид ойн салбарын мэргэжилтнүүдийг бэлтгэх сургалтын үйл ажиллагаанд маш том ахиц дэвшил гарна гэсэн хүлээлт үүссэн гэдгийг багш нар онцолж байна. Эхний ээлжинд энэ жилдээ бол яг манайх нөгөө хосмос сургалтын бол 1.5 жилдээ ангийг яг анги бүрдүүлээд одоо манай ангид нэг 18 сурагч яг суралцж байгаа. А энэ дээр байгаа сурагчид нь бол бүгд нөгөө дийлэх нь яг ажлын байран дээр ажилладаг. А тэгсэн мөртлөө нөө яг мэргэжлийн одоо өмнө өөр нүүр чиглэлээр өмнө ингээд одоо сурч исэн. А тийм хүмүүс маань одоо ингээд ойн техникч болох гээд ингээд орж ирж байгаа. Тухайн яг ажлын байран дээр ажилладаг яг тийм хүмүүсийг одоо яг 1.5 жил сурж байгаа. За тэгээ бид бүхэн одоо энэ төсөл маань одоо 2 жилийн хугацаанд ингэж үргэлжлэхээр байгаа. Энэ хугацаанд бол одоо энэ төгсөлтөө энэ ер нь бол одоо энэ хосмос сургалтын тогтолцоог ойн салбарт нэвтрүүлснээрээ бид бүхэн одоо нэг ойн салбарын одоо мэргэжилтэнгүүдийг бэлтгэхэд маш чухал одоо бас агч дэвшил гарна гэж харж байгаа. За Германы олон улсын байгууллага буюу одоо энэ төслийг Монголд хэрэгжүүлж байгаа гизийн хамт олондоо бол маш их баярлалаа гэж хэлмээр байна. Яагаад тэгэхээр бид нар яг энэ мэргэжлийн инженерүүд, энэ мэргэжлийн багш нар яг энэ төслийн хүрээнд хоорондоо нэгдэж одоо маш их мэргэжлийн одоо сүүлийн үеийн тон техник, тоног төхөөрөм, сүүлийн үеийн мэдээллүүдийг ингээд цаг алдахгүй бидэнд хүргэж биднийг хөгжих боломж олгож байгаад бас баяртай байна. Тэгээд мэргэжил нэгт нөхөдтэй ногоон Монголын төлөө урагшаа гэж хэлье да. Тэгш үртэмжтэй, гендрийн мэдрэмжтэй энэ сургалтын орчин бүрдүүлэхэд ойн дадлагын газраас бид нар бас эхлээд энэ сургалтынхаа одоо дадлагын газруудыг энэ одоо шаардлагад нийцүүлж бас ингэж хийж байгаагаараа бас олон олон давуу талуудыг одоо бий болгоод байна. Жижиг зүйлсийн нэгдлээс том зүйл бүрдэнэ. Ойн техникчдийн мэргэжлийн чадвараас Монгол орны ойн нууц, түүнийг нүхэн сэргээх, нэмэгдүүлэх, экосистемийн тогтвортой байдлыг хангах ажлын үр дүнд шууд хамаарах юм. Сурвалжлагын эхэнд хэлсэн дэлхийн дулаарал уур амьсгалын өөрчлөлтийг сөрж зогсох, сааруулах хүмүүс бол ойн мэргэжилтнүүд.